Монгол Улсын Шинжлэх ухааны технологийн сургууль, Эрчим хүчний сургуулийн бакалаврын хөтөлбөрүүд. Үйлдвэрийн эколог, хөргөлтийн технологи ба систем, сэргээгдэх эрчим хүч, цахилгаан хангамж, эрчим хүчний менежмент, биоинженерчлэл, дулааны инженер, цахилгааны инженер. Олон улсын их дээд сургуультай хамтарсан хоёр дээр нэмэх нь хоёр хөтөлбөр. Бид дэлхийн стандартад нийцсэн инженер технологийн мэрэгжилтэнг 60 жилийн арвин туршлагаар бэлтгэн Монгол Улсын Шинжлэх ухааны технологийн сургууль, эрчим хүчний сургууль.